намуудын саналыг авч байна. Намуудын олонх нь өнөөгийн улсын хуралд энэ эрхийг өгөх боломж өгөх хэмээн үзэж байгаа юм. За харин халахгүй эдийн засгийн чөлөөт бүс байгуулах тогтоолыг иргэн харахаарулж улсын хурлын гишүүд нэгдчээ. Асуудалд хүч төрөх биш зөвшөөрөх боломжийг ардчилсан нам гаргаж эхэлсэн байна. 2015 оны 7-р сард халахгүй чөлөөт бүс байгуулах тогтоолыг засгийн газраас гаргасан. Энэ тогтоолын дагуу 500 мянган газрыг эдийн засгийн чөлөөт бүс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилгоор өөрчилж байсан юм а. 500 мянган га гэдэг нь нэгц үндэсний байгууллагад бүртгэлдээ 250.75 нь 500 мянган гаас доош нутаг дэвсгэртэй байгааг анхаарах хэрэгтэй болж байгаа юм аа. Мөн 500 мянган га гэдэг нь Монгол улсын хэмжээнд уулуурхад ашиглагдж байгаа газар нутгаас 25 дахин том хэмжээ юм аа. Уг 75 та тогтоолын батлуулж хэмээр үлдээхийн төлөө энэ үйл ажиллагааны үн цэнийг нь саармагч болох ард нийтийн энэ рүү хандж байгаа хандлагыг өөрчлөхийн тулд үн гарсан газрын хууль бус олголтыг хидэх дэвэрхэх нэг талыг барьсан мэдээлэл өг тухайн бүс нутгийн иргэдийн хийж байгаа тэмцлийг мошгон гойвуулах ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Бид энийг харж байна. Газар бол улсын үндсээ. Энэ дээр бид өөрөө өөрсдийн улсын нам, улсын өнцөг гэлгүүгээр бид өөрийнхөө үүргийг гүйцэтгэх ёстой юм аа. 1992 оны үндсэн хууль бид бүхний нийтээр гаргасан шийдвэр мөн маш том дэвшил байсан. Улс орон олон нийтэд зөвшөөрч чаддаг гэдгийг харуулсан хамгийн том шийдвэрийг 2000 онд өөрчлөсөн буруу гэдгийг цаг хугацаа харуулдаг. Үндсэн хуульд орсон дордуулсан 7 өөрчлөлтийг хамгийн эхлээд өөрчлөх нь зайлшгүй шаардлага юм аа. Үндсэн хуулийг бол тэгж өөрчлөлтгөө юм аа. Энд бол маш нарийн тэр чин төрийн онол гэж бас байна шүү дээ. Тэгэхээр тэр төрийн онол дээр үндэслэж иргэцэн онолтойгоор тэрүүнийгээ уйлдуулж ийж энэ хүчний харьцаа ямар байх хэвээр энэ манай улс орон яагаад ингээ хямраад байна уу гэдэг дээр маш нарийн дүн шинжилгээ хийж хүчний балансыг олж ийж үндсэн хуулиа өөрчлөлтэй те хөдөлмөрийн үндэсний намаас үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудлаар үндэсний хэмжээний хилцүүлгийг явуул зөвшөөрөлт хүрсний дараа Монгол улсын эрхлэгчээр ахлуулсан ажлын хэсгийг гарган энэхүү хуулийн зүтгийг боловсруулах ёстой хэмээн санала гаргаад байгаа юм байна. Улаанбаатар хотын ерөнхийдөө 2